Шинэхэн авьяастыг усалж ургуулахдаа ууш кичлээ. За хаар бүх хэсэг бэлэн үү? Тайз бэлэн. Хамтлаг бэлэн үү? Зурлаачны баг бэлэн үү? Зурлаачд бэлэн. Бэлэн. Оролцод бэлэн үү? Оролцол бэлэн. Дүүний баг бэлэн үү? Дүү бэлэн. Шүүгчд бэлэн үү? Одоо дуусч байна. Бэкап бэлэн. Лэдний баг бэлэн үү? Лэдний баг бэлэн. Хөтлөж бэлэн үү? Хизээд бэлэн. За анхаар. 3, 2, 1. Эфи. Сайн байна уу үзэгчдээ? Энэ бол Voice Kids Show нэвтрүүлэг. Онцгой дуулаг оригоос.